жилийн энэ жил тохиож байна. Тэгэхээр өнгөрсөн 100 жилийн хугацаанд Монгол улсынхаа хөгжил дэвшил, эх орныхоо бүтээн байгуулалт, за одоо нийгмийн бүхий л үйл ажиллагаанд оролцож, өөрсдийнхөө тодорхой хувь нэмрийг оруулсан одоо манай ахмадууд ялангуяа энэ үе үеийн салбар салбарын азаа буурлууд, за тэгээ энэ өнөөдөр энэ улс орныхоо хов цайг нуруундаа үүрч яваа өнөө цагийн одоо хөдөлмөрлөж бүтээж байгаа эд дунд үеийнхэн, за амжилттай яваа урлаг соёл, одоо маш олон салбарын залуучууд гээд маш олон хүн мэдээж энэ ардын унсгалын 100 жилийн медалаар шагнагдах байх, одоо энэ тогтоол батлагдана гэж би бодож байна. Нэгэнт улс юм чинь 100 жилийнхоог бас ёстой төртөө тэмдэглэлгүй явах уу, хэдийгээр цар тахлын хүнд нөхцөл байгаа ч гэсэн. А тэгэхээр энэ ажлын хэсэг, энэ уран бүтээлчдээс юм уу, энэ нэгэнт одоо ийм төрийн шийдвэрээр өндөр шагнал бий болгож байгаа учраас энэ медалныхаа нэг загварыг ямар учир агуулгатай, ямар одоо дүр хийцтэй ийм медал юм бэ, ямар агуулга шингээж энийг бүтээсэн юм бэ гэдгийг бас олон нийтэд таниулаад танилцуулчаасаа гэж хүсэж байна. Би байнгын орооны хурал дээр би бас асуусан, тодорхой хариулт бас авч чадаагүй. Тэгээ мэдээж олон төмөнд над ардын хувьсгалын 100 жилийн медаль чинь ийм учир агуулгатай, ийм бэлгэдэлтэй ийм медаль одоо ингэж их хурлын тогтоолоор ингэж бий болж байгаа шүү гэдгийг бас олон нийт мэдээлэл аваасаа гэж хүсэж энэ асуултыг асууж байгаа маа. Баярлалаа. За, ажлын хэсгийн гишүүдийг танилцуулъя. За, соёлын сайд Мөнхөөгийн Батбаяр байна. За, шадар сайдын ахлах зүйлх баха Цэвэн Жавы урт насан. За, соёлын яамны соёлын гэрлийн газрын дарга Дар базрын Наран цэцэг. За, Монголын урчуудын хөвлийн албаны ерөнхийлөгч Бадарчин Төмөр Батар байхгүй байна тийм ээ. За, медалийн их цагур зохион бүтээгч Дугрын Төмөр Батар. За, асуултанд соёлын дэд сайд тариулах. За, 82 байна уу? 81. За, 81. За, Баатар Улс гишүүний асуултанд хариулъя. За, ардын хувьсгалын тэгш хаатай жилүүдэд ардын хувьсгалын гол медалийг гаргаж түүнийг одоо эх орны тусгаар тогтнол энэ бүтээн байгуулалтанд оролцсон төр нийгмийн зүтгэлтнүүд, эрдэмтэн судлаачид, урлаг соёлын зүтгэлтнүүд мөн одоо ажил хөдөлмөрлсөн иргэдэд олгож ирсэн байдаг. Ингээд энэ жилийн тухайд ардын хувьсгалын 100 жилийн гол медалийг бий болгох энэ хүрээнд нийт одоо уран бүтээлчдийн дунд бас уралдаан зарлж, за, хоёр удаа засгийн газрын уралдаан танилцуулж дэмжснээр ардын хувьсгалын 100 жилийн гол медалийг бий болгох энэ тогтоолын төслийг оруулж ирж байгаа маа. За, энэ 100 жилийн хүрээнд Монголын ард түмний хүсэл зориг, эв нэгдэл, хичээл зүтгэл, үйл хэргийг гадаад дотоодод сурчлан таниулах, за, ил хэргийн төлөө ажил амьдралаа зориулсан хүмүүсийг шагнан журамшуулах, алдаршуулах шаардлагатай гэж ингэж үзсэн. За, энэ медалийн тухайд бол үндсэн одоо хоёр хэсгээс бүрдэж байгаа. За, тэгээд дээд таллын хэсэгт нь бол за, төв хэсэгт нь бол дөрвөн зүг, найм зүгсийг илэрхийлсэн юм зацраг хэлбэртэй. За, тэгээд дунд нь бол Монгол улсын тусгаар тогтнол бүрэн эрхт байдал, цог хэмрэг илтгэсэн алтан шаргал өнгөнд соён бүх хөнгөн дээр байршуулсан, за, гадуур тавгар шаргал хүрээтэй ийм байрлал зохицуулсан. За, тэгээд дот талын хэсэг бол сүүн цагаан өнгөн дээр ардын хувьсгалын 100 жилийн ойн логог алтан шаргал өнгөөр тувайлгаж байршуулсан. За, логоны голд за, Баатар Улс гишүүний нэмэлт нэмэлт. А, соёлын дэд сайд Батбаяр 81 нэмэлт цаг дуусах болж байна. За, логоны гол хэсэгт бол ардын хувьсгалын их удирдагч Сүхбаатар Жанжины хөшөөг цагаанаар, за, Жанжины гар дээр одоо хүннөө өвгдийн нар саргалыг
ардын хувьсгал гэсэн үгийг алтын шаргалаар мөн 1921-с 2021 гэсэн алтын шаргал тууцан дээр цагаанаар бичсэн ийм загварчлаар одоо манай уран бүтээлч бүтээж бий болгосон. Ингээд өнөөдөр энэ загварын бит хувилбарыг бас цор ганцыг бүтээснээр энэ тогтоолын төслийг оруулж ирсэн. Танилцуулж дуслаа. Баярлалаа. За, Таштандгийн гам утгын